гадаадад сурлаа гэдэг бол юу ч өөрчлөгдөхгүй гэж. Тэгэхээр хүмүүс бол одоо буруугаар ойлгож гадаадад сурсан хүмүүст ган зэрэг дургу юм байна гэдэг юм. Мэдээж өнөөдөр Голомт банкнд 280 гадаадад магистр бакалавр хийсэн ажилтан байдаг. Манай 1800-ны 280 гадаад төгсөн залуучууд байдаг. Эдгээр чинь манай ажиллах том бас хүч тийм ээ. А зөвхөн хэлэх гээд байгаа юм нь ерөөсөө тэнд нэг юм зөв ойлголт. Аливаа юм зөв ойлгосоо л гэж. Хуурамч ойлголт тэнд чирэг. Жишээ нь манайхаа англи хэлийг гадаадад явж сурна гэж боддог. А гэхэд би одоо гадаад явах боломж надад байгаагүй учраас а гэтэл Харвардын их сургуульд сурах нь миний мөрөөдөл байсан. Харвард бол одоо англи хэлний хамгийн топ өндөр оноог шаарддаг. Би бол 3 сарын турш өдөр болгон 3 цаг бэлдсэн. Өдөр болгон. Одоо шөнө би одоо найзуудтайгаа одоо гарч ороод шөнө 2 цагт ирэхэд би суугаал 4 цаг хүртэл англи үздэг гэсэн. Өөрөөр хэлбэл сахилга бат гэдэг бол хамгийн чухал. Ингээд 3 сар бэлдсэний дараа TOEFL-ийн шалгалтад бол тухайн үед л одоо Монголын топ оноог авчихсан. Тэгэхээр ерөөсө тэнд одоо миний төрөүний хэлж байгаар те хүмүүс ингэж боддог л то нэг юм мундаг юм математикч олимпиадад төрүүлдэг юм хүүхэд байж ээжил амжилттай сайхан амьдрна. А би өөрийгөө бол тэрний одоо эсрэг нотлогоо гэж одоо бодох гээд байт юм л да. Гэтэл ангид байгаа одоо 30 хүүхэдтэй анги эсвэл жилдээ төгсдөг 20-30 мянган хүүхдийн хідэн математик олимпиадад аврагд. Магадгүй 4 5 магадгүй 10 гэтэл тэр үлдсэн одоо 29,990 хүүхэд бүгдэнд нь боломж байгаа. Боломж таны боломж чинь ганцхан хааж байгаа юм байна. Тэр бол таны бодол. Ямар бодол вэ гэхээр ууч чадахгүй, оо би англи хэл мэдэхгүй, оо гадаадын сургуульд сурахгүй бол би ухаантай болохгүй, оо би тоондоо сайн биш юм чинь би тэнэг гэдэг энэ ямар ч хэрэггүй худлаа, ор үндэсгүй бодлууд л хүний боломжийг хааж